Дахиж идээгээгүй наа чи зүгээр өсөж байгаа юм. Бити хүүтэн гиз өвтгөөгөө аж хаар ааруул өгөхгүй шүү дээ. Наа чи амар заагүй. Юу заа? Сүүн бүтээгдэхүүн нэг нас хүртэл бити өгсөн. Одоо сүү өгсөн. За ингээд 2026 оны 2 сарын 17-ны оройн 9 цаг 10 минутанд аав хүү ээж гурав битүүлэхээр бэлтгэл ажилдаа шамд нь орлоо. Шүүд идэхгүй наадгаа. Бүгдээрээ сайхан шинэлээ. Яа тэгээд энэ ширээн дээрээ ширээгээ засан шүү дээ. Яа. Энэ гэрлийн жоохон сайн багсгаад авахгүй л хитрхи их гэрэлтэй болоод их юм. Зя буузаа гарах гэж юм хайр. Гү зүгээр л гараараа яга гаргах чи. Миний буузыг харуулах юм. Гараараа гаргах чи их үү? Бичлэгэн дээр яац болоо. Авахгүй ирэнгээд хамттан бууз идээд цагаан сэрийн бэлтгэл ажлаа хийхэд бэлэн болсон байна. За ингээд битүүлгэн үйл ажиллагаа нь бэлэн авка. Энэ жижиг хүмүүс амар завгүй байгаа юм шүү. Хөөе. Миний 11 12-ийн үед нэг залуу болох. Миний хөө битүүлгэд бэлэн. Сайхан битүүрж гин нөө миний хөө. Сайхан уу? Миний хүүгийн хатсан наага улаач юм би наа чи. За. Одоо энд ширээгээ засна. Энд гүрмлээ хийгээ тавьсан байгаа. Тавга засна. Золбоо ТV үзэж байна. Аа. Дээлээд энд бэлдсэн. За бидний хамгийн ихний хоол бол мэдээж бууз. За буузаа идэцгээе. Бид хоёр гэр юм идчихэд тавгад очиж хийх юм их байгаа болохоор Зэрэг зэрэг юм хийгээл эхэлч тээ. шууд эхлээд энийгээ идчихье гэж бодлоо. Аа би энийг ангаалах гэж. Хайр бит ганцаархтаа онгойлгох зэд идэв штэ. Сайн байна уу? ASMR. Одоо харин тавгаалсан. Тэгээд махаа чамна. Нэ салат тасуус. Үгүй. Чи махан ааны нэ. Сая энэ жаахан. Махгүй л явж штэ. Махан энэ жаахан. Айл дорож амаа. Мм. Астай гой тохлог айл штэ гэж гарснаа. Тэр нь яста мяа юм аа гэсэн ёо. Хамгийн анхны бетоноор сэтгэгдэл хэр байна? Амьдралдаа анх удаа би Сэтгэлээ хэлнэ үү амка? Нодлон жил санаанд орчлоо хоёлоо ингээл тав мавга засчаал хоол идэл тийм. Би нэг жижигхэн гизтэй. Тэгсэн чинь тэр жижигхэн гиз нь одоо ийм хөдөлт амтан болцсон байдаг. Амтан уу? Эрэж исхий сум дэмаа аа. Дидэгэн хөөхөн амтан болоо галаад тийшин тийм ээ миний хөө. Яг амьдрал дээр иймэрхүү драм шиг сонин сонин үйлдэлүүд маш их болдог байгаа. Үе ари идэж юм. Нэ. Миний цагаан саранд орсон гэх юм бол би шөнийн 1 2 хүртэл баахан юм хийсээр агаад тэгэл сүүлд нэг юм өөрийгөө арай гэж нэг юм бэлдээр за унтъя гэл. Тэгвэл өглөө босоод яагаад ч юм би бүх юм цэгтэрсэн байд шүү дээ. Миний цагаан сарын дурсан гэсэн. Хата хөлдөж өгтлээ мод тагалт. Мод тоглолдог. Тэгэл орж ирээл бууз ичээл толгой зүгөө угаачаал эсвэл шууд унтаал өглөө босоод толгой зүгөө угаал. Тэгэл өнгөрчиж байгаа юм чи. Аим гоё байдаг. Цагаан сар бол амар гоё байдаг. Нэг тэгж алаг мэл хийсэл өрдгөө л шин. Тэгээ морь уралж тоглодог. Тэгээ шагаа нислэж мисэл тоглодог гэсэн аав ээж бид. Бид нэр юун тоглох? Аавч завгүй, агаа нарт завгүй, бид нарт завгүй. Тэгээ шиний нэгний өглөө амар гоё, нэг л гоё болдог гэсэн. Тэгэл өглөө босоод аа, гоё дээлээ өмсөөл, овоон дээр гараал. Тэгэл орж ирээл тогоогоо барайл. Тавга засчаад уулзъя, эсвэл засахтаа ч юм уу уулзъя. Засчих та бичлэг бий. За манай хүн тавга засаж эхэллээ. Наа чи ямар гоё харагдаж байна. Надаа нэгийг үлдээ. Гоё харагдаж байна. За, дайсны зэрэг зүйлс. Үхээ идмэ ш. Тэгээд. За харин нэг тогтоогод YouTube бор шүү дээ. харж надад багсаа. Вау, гал Then let's go. No, let's go, go, go. юу хөөрхөн хийсэн газар юм. Хм? Юу хөөрхөн хийсэн бэ? Харин зориулж хийсэн шүү дээ. Болж гинэ. Чи шүү дээ хөөрхөн. Хм? Хөөрхөн байна. Гамбир. Гамбир. Амка унтж байгаа. За нэг ийм тавгал болж байна да. Гурваар 3 үе. Миний бүтээл. Аа. Одоо наадах дээр нь овоолол болсон шүү дээ. Тэгээ нэг оолн байж харин энэ шар тасаа өдр. За энэ бол миний хийсэн цагаалгаа. Үзэнтэй арч байна, алим байна. Одоо ингээд Монгол хүнс одоо ингээд Япон дэлгүүр бараа гэдэг шиг Монголын хүнс дэлгүүр ч юм уу тийм байдаг. Байгаа шүү дээ. Манайх чи өөрөө Монгол дэлгүүртэй шүү дээ. Манай ажлын газар. Манайх чи өөрөө Монгол хоолны газар шүү дээ. Тэгээд Монгол хоолны газар тэгээд яана л гэсэн үг. Монгол хоол, Монгол хүнсний юмнууд заа. Тэгээд салбар дэлгүүртэй, дэлгүүрүүдтэй. Хэлэн насны дараа. Ажилтаа болгоор ил дундах уу? Аа манай хүн юу гэсэн тавгаа Та хизээ энэ одоо юу хизээ буух яага. нэг нэг юу омол хараа юм. Цэцэнүүд хараач. Бид шинэлэх гээл, шинэлэх гэж гэжтэй маргааш маргааш хүү хүү эмнэлэгт үзүүлэх юм. Тэгээд нөгөө төрсөн эмнэлэг яг төржсэн эмнэлэг дээр очиж үзүүлэх юм. Тэгээд тэрийг далимдуулаад аав ээж өөр нь хамт амарчихгүй юу? Тэгэж тэгэж яндаараа оо том том амар том. Одоо ээж нь дийлхэ байж шít. Үеиг үеиг нь дундаа нэг авраг үейтэн шиг л юм тэгээ. Анх анх төрж явахт нь одоо яана ээж яаж хүн болно гэж бодож исэн чи одоо юу вэ? Ээж нь дийлхэ байгаа. Том задуу гарах юм байна. Хаа гаргаж байна. Яа, сайхан да. Өвчин өвчин янзтай байгаа шүү дээ. Ахны өнөр сүнэр цаанаас л гоё юм шүү. За. Бид гурав бичлэг хийхээ мартчихжээ. Бараг л хувцас өмсчлөө. Өнөөдөр бол харин юм яриац. Өнөөдөр бол өнөөдөр. Миний хөө баж Монгол чамчаа өмсчихшин тийм ээ. Гарах орох гээд тэмээний ноос юм юм хэлчихэл. Хэлчихэл. Ой наа хувцас байл. Аа. Янз бүрийн гэрээ юм харагдаад байна. Ир хүн малах болоогүй л. Намаг. За би бол энэ алчуур бол одоо би гарч дэлхий дээдстэй. Дэлхий дээдстэй цайныхаа дээжийг өрөхгүй хүндэтгээд алчуур бооцсон байгаа. Тэгээд миний өнөөдрийн цагаан сарын outfit бол хослоод юм улаан юм ягаад. Үй, шаалахгүй эн чинь манай хэллэгээр хэлж байгаа юм. Дэлхээ дээдстэй нь ингээд. Тэгээд бүстэйгээ хослуулад ийм гарны юм ингэж зүгээд. Ее. За энэ чинь цай өргөж байгаа бичлэг юм. Цагаан сарын шинийн нэгэн болоод ирлээ дээ. Йоо. Бичлэгэн дээр бүр амар орцсон байл яг юм ээж юу болоод байна гэсэн хүүг хардаа. Харагдахгүй. Дахиж идээгээгүй наа чи зүгээр өсөж байгаа юм битээ хүүхдийн гид зөвтгөөг аяж хаар ааруул өгөхгүй шүү дээ наа чи амар заагүй. Сүүн бүтээгдэхүүн нэг нас хүртэл битээ өгсөн одоо сүү өгсөн дээрээс нь ааруул өгөх. За. Бичлэгийг хэлсэн үү? Үн түнд хаарцсан уу? Бэлэн болж байна уу? Ой, оператор хурдтай. Нүлача. Хот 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 гэд эхлүүлсэн юм уу? Би яаж мэдх юм? Хэлээгүй. За одоо Эмээ эмээгийн бие тавлаг өө. Эмээ эмнэлэгт. Тавлаг янз. Ямар ханган үе. За амар байцгаана уу? Хүү юу? Босоогүй юм уу? Ямар гоё цамцтай юм бэ? Хиний тэр хараа. Хөө энэ өвөө босоогүй юм уу? Өвөө яа сурахгүй болчих. Хутгаа. Чайны миний амар гоё юм чи. Амар ганган жалуу. Өө алд юм. Та нар ч одоо бослоо. Эднэр яаж чи харагдахгүй ш. Харин хав харахгүй унтж байгаа юм шиг үү? Үу. Миний хүү болсон байж байгаа. Сэрүүлэг өглөөд ураагүй юм уу? гэнэ. Утгаа биш юм. Тэгээд би аав руу хуваар залгад юм гэдэг. Энэ үлзий хутаг бос та бос юм уу босоогүй юм уу хутгаа яриул ярьдаа. Юу вэ? Та нар чи наа чи 8 цаг болж байгаа чи одоо бол босоогүй. Ямар Монголоо алдсан сонио хүмүүс. Босоо бос босоо мөр зүрээ гарга. Уц уцаа таст. Ясаа арчаагүй юм бэ. Амар гоё Монгол чамчтай. Ээж. Амар ганган. Сайн уу ээжээ. Сар шиний минь Босчоод утаа хэлсэн. За. За, сайхан шинэлж гин үү гэх нь цаашаа юм. Сайхан шинэлж гин үү? Шинэлж гин үү гэсэн. Тайти ямар гоё цамцтай бэ? Бид гурав ч ингээ хос цамцтай шүү дээ. Бас ямар цамц хийж авсан юм бэ? Найз бэлгэлсэн. Өстой гоё шүү дээ. Минийхүү бас Монгол чамчаа хүмүүс чинь таарсан юм шүү. Яг л Энэ таарсан. нудраг модрагтай миний үгэн цамц чинь. Яа, энэ нудраг нь юм уу? Нудраг нь гарт нь урттаад. Яг л таарлаа да тийм ээ минийхүү. Алин нэг гог тавьж өгөх юм аа. Үй. Юу болоод байна? За тэгээ эмээ байхгүй л ингээ энэ гэр бүл сүрж байгаа нь харагдаж байгаа. Тийш дээ ээжнэр байхгүй гэдэггүй. Намрын болж байна наа чи. А би чинь өдөр өсөв. Эмээ эмнэлэг твтлээ. Өвөө агаанаар арчаагүй тлээ. Тийм ээ миний хүү. Намал намал арцаагүй юм бэ эднүс ээж. Эмээ. 8 жог болж байхад босоогүй. Илгүүнэ. Яа. 6 хүчээр сэрүүлэгдэх байсан шүү дээ. Үгүй энэ чинь актив биш байгаа юм чи яах юм? Утсаа унтраагаад унтчих юм шүү дээ. Тийм ээ. Өвөө нь өглөө унтдаггүй юм байлээ. Цагаан сарын өглөө л унтаж гин. Ааш. Өчигдөр надад чи оройхон унсаа. Ууз муу чимхэд оройтой тах шиг. Хэвсээ арчин л юм. Яаж гинэ юм бэ? Мм. Яа цай байж юм тасархай яваа. Гоё юу. Таширхай цай ууж гинэ үү? Би нөгөө өчигдрийн хадгалж Бид бид гурвын ширээг харна уу ээж? Хоёр борт. Танаа охин танаа охин ийм болсон байна. Өстой гоё. Түрүү жилийн цагаан сараар энэ Цөдгөр. нөхөр гизэн дотор байсан байна. Эмээ би гизэн дотор байсан байна. Тэгсэн чи одоо ингээ галж илээд бүх Монгол цамц юмшээ суучин байвал наах уу? Тэг аав жирдэгөө золгож ивэл яах вэ? Эмээтэйгээ золгочих. Амал байна уу? За за. Эж эргээ нөгөө хэдэг ярих бөөнөр яриа. Бид тэр хөдөөний ээж аав руу ярих. За. Харин ээж имлэг байгаа гэж хэлэхгүй. Харин мэдээгүй юм. Чи надад хэлээгүй шүү дээ. Харин Би гайх- хоёр хүн шүү дээ. Би гайхлаа шүү дээ. Нэгдүгээр өглөө ирсэн шүү дээ. Чи хэлээгүй шүү дээ. Ээж имлэг төвчсөн шүү гэж хэлээгүй шүү дээ. Нэг нэгэр нь залгасан тэр юм шиг бүүндэс цэцэн гарлаа. За эсвэл зүгээр шүүд ингээд ороод шүүд ингээд ороод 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 амар байна уу гэж ярьж. Нөгөө миний харин дараа нь орж ирж Үгүй. тустай. Үгүй. Чи яа нам зийгдэн ганцаар амьдад өгүүлжээ. Асан чи. Тэгэлтэй. Хүдэр анхаа хараач. За амар байна уу? уу? Сасинда сайн шилж гинэ үү? Сайхан. За цаашин дээр та сайхан шинэлж гэнэ үү? Бяруу болчинтай. Анд минь тарган давтаа алив уу? Амал байна уу ага? Яа, нэрс тийм. Ямар ичид. Надад хөх нэрс тийм. Мм. А Очих чаг чинь босоо явчих юм. уугнаа чинь том агаа юм чи унтэн штэ. Энэ нөгөө чинь 5 цаг ирсэн штэ. Чи сэрүүлэг байхгүй. Өглөө басаа дуу дуулаад. Уйлахгүй. Нэг юм нь уйлдаг. Нэг юм нь уйлдгүй л яах вэ? Өөрөө өөрийгөө өөрөө өөрийгөө аргалаад дуулаад байж. Сортыг авахгүй мó юм ярих гэж юм шиг. Эндээ. Амуу байна уу агын гэж. Бэнсэлтэй чи 3 6 өнсч. 6 өн. Нэг үнсэл дэлгээснээ үржих 6 гэ. Одоо Удахгүй очиж залгана. одоо дөрвөн сарын дараа очиж золголоо. Маа хөдөөний эдээгээ очихгүй. Боссон юм болов? Одоо уунага өвчжээ гэж гарцаа. Та өөрөөгөө гарсан байгаа. Их хөлсөө. Нэм хөөрхөн том бол. Мундаг там залуу. Тэр гар мар ямар ч урт юм бэ те. Амар урт. Аль овоон дээр орч, цайрын овоо тэр яг. Цайрын овоо тэр гэрийн тэнд. Аа. Шатаадсан уу? Унтраагүй байна уу шатчих. Энэ Япон нэг балаа юм нь ерөөсө хөл нүцгэн байлгаад ах юм байна. Аймс өмсүүлэхээр тайлаа шидчих. Харин Тэгээд тэр Японы цэцэрлэг мэцэрлэг одоо энэ гэр мөрийн шал мал амар хүүтэн доороос. багаас нь Гадаа гадаа Гартлаа суулгана хүүхдүүдийг гэд. авч явж ийн ингээ нэг үрдэг цүнх байдаг штэ. За манай Цүнхэн дээр бүгдээрээ хөл нүцгэн. Тэр нэг орж. Хайр махаа чанаад Би нөгөө отгон хөрөнгөлөө хийгээд ойлдог өмсөлсөн байлээ. гээд хөрхөн тавгаа засчихлаа. Харин Ямар ч юм дээр гэртээ ингээд гэртээ Байсан гэсэн. Гэтэ яаж байгаа юм Тэр нөгөө гэнтэй. За сайн үгээр манай блогонд орж ий шүү. За ээж аав хүү гурав эмнэлэг дээрээ 8 сарынхаа үзэлгийг хийлгэхээр ирсэн байна. Тэр хайрцагт сая бичиг баримт өгчөөд Одоо хил том том болсон байна үзэх гэж ирлээ. бас вакцинтай тийм ээ. Ээ аав хоёр халуунаа имжиж байна. Нээ тэр жижигхэн хүлийг хараад байгаа. Яа Японы имлэг нэг иймэрхүү. Энэ А12 тэнцээ ингээ цааш ингээд. Эдгээр ингээ бүгд эмчнэр нь сууж байгаа. Тэгээд энэ чиний хүүхдээ хэмжүүлж үзүүлчихэд. Хэд вэ? 36 рокод байгаа чи. Энд чи файлаа хийгээд тэгээд тийш нь орж хэмжүүлнэ. Ампамен гэж байгаа шүү дээ. Ампамен. Шокопамен, миро, миро, мелон пан.